Энх мэндийн хадгаан дэлгэн золгох учралтай, эрхэм төгөлдөр заншлаар хүндлэн зочлох ерөөлтэй, морин сөлдтэй соёлоороо дэгжирхэн гоёх бахархалтай Монгол түмний цагаан сар дээдийн нандин бэлэгдэлтэй. Алтан залаат уулынхаа эвэл хайранд багтаж, ажил үйлс амжилт бүтээлээрээ дуурсагдсан бахархалд 70 жилийн түүхтэй Баянхонгор аймгийн Шинжин сумын Баянхонгор аймаг дахь нутгийн зөвлөлийн сар шинийн нэгдсэн золголт 2026 оны 3 дугаар сарын 4 буюу гал морин жилийн шинийн 16-ны бэлэгт сайн өдрийн 12 цагт аймгийн ардчилсан намын төв байранд зохион байгуулагдана. Шинжинс нутгийн уугуул суугуул ахан дүүс та бүхнийг нэгдсэн золголтондоо өргөн олноороо хүрэлцэн ирэхийг урьж байна. Зохион байгуулагч Баянхонгор аймгийн Шинжин сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар, Баянхонгор аймаг дахь нутгийн зөвлөл. Лавлах утасны дугаар 99 2 87 5 88 70 94 5 88 10 26 91.